Метрийн системийн зайн үндсэн нэгж бол метр юм. 1 метр нь хэр урттай байх вэ? Хүмүүсийн өндөр ерөнхийдөө 1.5-аас 2 метр байдаг. 1.5 метр өндөртэй хүн бол тийм ч өндөр биш. Харин 2 метр өндөр хүн бол нэлээд өндөр. 2 метр болон түүнээс дээш өндөртэй бол цагсан бөмбөгийн тоглогч байж болох юм. Жишээлбэл энд байгаа Леонардо да Винчигийн зурагт харуулснаар дундаж өндөртэй хүний гараа тэнийлсэн уртын хагас нь 1 метртэй тэнцүү байна. 1 метрээс арай багч байж болох юм. Ер нь тэр хавцаа. Мэдээж хэрэг би 1 метр нь хэр урт хэмжээ болохыг таамаглан авч үзлээ. 1 метрийг жижиг эм үсгээр тэмдэглэдэг. Энэ бол метрийг тэмдэглэх тэмдэглэгээ юм. Магдгүй хүний биеийн өндрийг эсвэл гараа тэнийлсэн уртыг метрээр хэмжих нь цохимжгүй байж болох юм. Тэгвэл метрээр хэмжиж болох тохиромжтой зүйл нь юу вэ? Тэнгэр багансан барилгын өндрийг метрээр хэмжиж болно. Нэгэн үед дэлхийн хамгийн өндөр барилга хэмээн тооцогдож байсан Empire State барилгын зураг энд байна. Одоо бол хамгийн өндөр нь биш. Энэ барилгын өндөр нь 443 метр өндөр. Үүнийг харин метрээр хэмжихэд илүү тохиромжтой байна. Одоо магадгүй та илүү том хэмжээтэй зүйлийг хэмжихдээ яах вэ гэж асууж болох юм. Тэгэхээр метрийн системд метрийн өмнө ухтур залгаж олон метрийг товчилдог. Ихэвчлэн холыг зааг хэмжихдээ метрээс илүүтэйгээр километрийг ашиглал тохиромжтой. Километр бол маш түгээмэл хэрэглэгддэг. Километр гэж дуудана. Энэ нь 1000 метртэй тэнцүү. Километрийн тухай ярьж байвал хот доторх зайналаар яригдана гэсэн үг. Эсвэл нэг хотоос нөгөө хот хүртэлх зайг хэмжихэд хэрэглэнэ. Мөн гариг од ирэхэс радиусыг ихвчлэн километрээр хэмжинэ. Арай тодорхой жишээ авъя. Энд Нью-Йорк хотын газрын зураг байна. Масштабыг нь энд харуулсан байна. Энэ хэрчмийн хэмжээ нь 5 км байна. Тиймээс 5 км-ийг энэ хэрчмийн уртаар авсан байна. Жижиг К болон М нь километр гэдгийг тавчилсан үг юм. 1 км бол 1000 метртэй тэнцүү. 5 км бол 5 дахин их буюу 50000 метртэй тэнцүү. Тэгэхээр энд байгаа зай бол 50000 метр байх нэ. 1 км нь хэр урт зай байх вэ? Энэ газрын зураг дээр зуръя. Миний арж байгаагаар 1 км нь ийм хэмжээтэй байна. Метрийн системд бас километрээс бага метрээс урт хэмжээтэй нэгжүүд байдаг. Гэхдээ нэг хэрэглээд байдаггүй. Би тэдгээрийг энд чагсаам чи. Гектаметр үнийг хаяал хэрэглэдэг. Хүмүүс үнийг нэг хэрэглээд байдаггүй. Энэ нь 100 метртэй тэнцүү. Бас декаметр гэж байдаг. Энэ нь 10 метртэй тэнцүү. Улаанаар битсэн урт нэгжүүдийг нэг хэрэглээд байдгуултэй. Жишээ нь Empire State барилгыг 443 гектаметр өндөртэй, эсвэл 44.3 декаметр өндөртэй гэж би хинээс сонсож байгаагүй. Хин ч тэгж хэлдэггүй. Бараг бүх хүмүүс энэ барилгыг 443 метр өндөрл гэж хэлэх байх. Метрийн өмнө ухтар ашиглаж илүү том хэмжээтэй зүйлийг хэмжихэд хэрэглэж болно. Эдгээр нь үнэндээ метрийн 10-тын, 100-тын, 1000-тын үржүүрүүд юм. Харин метрээс бага бол яах вэ? Метрийн системд үүнд зориулсан нэгжүүд бас бий. Метрийг 10 хуваасантай тэнцүү нэгж байна. Нэг хэрэглээд байдгүй. Би энд дециметр гэж бичээ. Дециметр бол 1 метрийг 10 хуваасантай тэнцүү. Өөрөөр хэлбэл 1 метр бол 10 дециметртэй тэнцүү. Жижиг үсгээр дм гэж тэмдэглэн. Дециметрийг нэг их хэрглээд байдгүй, харин одоо нэг нэгжийг бичи. Сантиметр нилээн хэрглэгддэг. Ухтар нь санти буюу 100 хуваасны нэгийг илэрхийлнэ. Тэгэхээр 100-ны 1 метр буюу метрийг 100 хуваасантай тэнцүү. Өөрөөр хэлбэл 1 метр нь 100 сантиметртэй см-тэй тэнцүү. Сантиметрийг хэр урт вэ гэж төсөөлбөл энэ зурган дээр харуулсан мэлхийн хэмжээний дайтай. Магдгүй энэ мэлхий 2-3 см байж болох юм. Сантиметр нэг иймэрхүү урттай. Одоо бүр бага хэмжээ авъя. Нилээн түгээмэл хэрэглэгддэг нэгж байна. Энэ бол миллиметр. Ухтар нь милли буюу 1000-ны 1 гэсэн утгатай. 1 метрийг 1000 хуваасантай тэнцүү. Өөрөөр хэлбэл 1 метр бол 1000 миллиметртэй тэнцүү. Миллиметрийг хэр урт вэ гэж төсөөлвөл мэлхийн зургийн хажууд илэрхийлсэн байна. Жишээ нь эдгээр шаргаалчнууд бол 3-4 мм урттай. Энэ зурагт миллиметр нь ойролцоогоор ийм хэмжээтэй байна. Энэ уртын нэгжүүдийг ойлгосноор өөрөөр утгатай, өөрөөр хэмжээтэй зүйлсийг хэмжихэд илүү төхөмтэйг ашиглаж болно. Метрийн өмнөх ухтаруудыг ямар зүйл хэмжихээс шалтгаалж сонгож байгааг анхаараарай.
Учир нь бид сая өөр өөр хэмжээтэй зүйлсийг хэмжлээ. Эдгээр нь бүгдээрээ зан үндсэн нэгчдээр суурилсан байна. Эзлэгүүн болон бусад зарим зүйлсийг метрийн системээр хэмжихдээ энд хэрэгэлсэн окторуудтай адилхан ашигладаг. Энд уртыг хэмжихдээ хэрэгэлдэг нэгжүүдийг харж байна. Кило бол 1000-ыг илэрхийлнэ, километр бол 1000 метр юм. Гекта бол 100-г илэрхийлнэ, гектаметр бол 100 метр. Дека бол 10-ыг илэрхийлнэ, диц бол 11, дециметр бол 1 метрийг 10 хувааснтай тэнцүү, сантиметр бол 101 метр буюу 1 метрийг 100 хувааснтай тэнцүү, милли бол 1000-ийн нэгтэй тэнцүү.